Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Зар мэдээ сурталчилгаа сонины редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан Автоламбард болон банк бус санхүүгийн байгууллагын талаарх мэдээллүүдээс хүргэх гэж байна. Хамгийн ихэнд танилцуулах Автоламбард маань Ундрам Автоламбард. Ундрам Автоламбард нь автомашин барьцаалан үнэлгээ өндөр, хурдан шуурхай зээлийг бичиг баримт шаардахгүйгээр 10 минутанд багтаан олгож байна. Хүү 3-аас 5% хүүтэй. Хаяг Баянгол дүүрэг Өргөө кино театрын замын урд Ундрам төвийн 203 тод, утас 88 тэгтэг 08 12 99 15 55 86 25 55 55. Их санч компани мөн автомашин барьцаалсан зээл олгож байна. Автомашинаа унаад болон гараж тавих боломжтой. Хаяг Чингэлтэй дүүрэг 5 дугаар хороо 6 дугаар хороолол 12 дугаар байрны 1 тод, утас 99 59 80 60 86 55 46 41 96 63 73 73. Fuji Capital банк бус санхүүгийн байгууллага нь автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Зээл олголтын шимтгэлгүй, зээлийн хугацаа 12 сар хүртэл. Бүрдүүлэх материал, иргэний үнэмлэх их хувиар, орчны суугаа хорооны тодорхойлолт, иргэний үнэмлэхний төц машины лавлгаа, 1% цээж зураг. Хаяг Автоэврийн үндэсний төвийн урд талд нарны зам дагуу байрлалтай Урбаник центр, утас 77 10 20 20 80 60 20 20 80 70 20 20. Ахин банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц хашаа байшин барьцаалсан зээлийг мөн олгож байна. Хаяг Чингэлтэй дүүрэг 3 дугаар хороо Peace Tower Office 10 давхар 1008 тод, утас 70 18 70 78 90 89 88 55. Дэлгэрсүүлэлт компани нь автомашин барьцаалж бүх төрлийн зээлийг 20 минутанд багтаан шуурхай олгож байна. Автомашинаа унаад явах болон байршуулах, хадгалуулах боломжтой. Үнэлгээ өндөр, шимтгэлгүй. Хүүг тохиролцсон. Утас 88 75 33 37 88 5 34 29 70 43 44. Сонг банк бус санхүүгийн байгууллага нь автомашин орон сууц барьцаалан түргэн шуурхай зээлийг олгож байна. Орон сууц болон үйлдвэр үйлчилгээний зориулттай объект барьцаалан 3.5% хүүтэй. Автомашин Lexus 470 570, Land 100 200 барьцаалан 4-4.5% хүүтэй зээлийг олгож байна. Утас 77 11 79 94 94 4 22 32 94 5 22 32. Дараагийн танилцуулах Автоламбард маань зээлийн шимтгэлгүй найдвартай түргэн шуурхай зээлийг олгож байна. Хаяг 10 дугаар хороолол Хаан банк их төгөл 101 тод, утас 94 6 66 66 89 6 66 66. Cash and Money Автоламбард нь бүх төрлийн суудлын автомашинуудыг өндөр үнээр үнэлж зээл олгоно. Prius 10 11 автомашинд унаж явахаар зээл олгоно. Хүү 6%, хугацаа 8 сар хүртэл. Хаяг Баянгол дүүрэг 3 4 дугаар хороолол Lucky Mart худалдааны төв доторх Автоламбард, утас 70 тэгтэг 75 тэгтэг 80 20 33 тэгтэг 80 30 тэгтэг 36. Алтан нохоо Автоламбард нь бүх төрлийн автомашин механизм барьцаал зээл олгоно. Хаяг Баян зүрх дүүрэг 13 дугаар хороолол халдвартын эмнэлгийн чанхард холбоо арих утас 99 99 90 50 80 8 тэг тэг тэг. Баян тэгш хархан Автоламбард нь 99 11-тэй дугаар болон автомашин барьцаалсан зээлийг түргэн шуурхай олгож байна. Утас 96 63 63 41 70 тэг 16 32 88 33 10 77. Flora Star Автоламбард нь автомашин барьцаалж үнэлгээ өндөр хурдан шуурхай зээлийг мөн олгож байна. Хаяг 1-р хороолол Саппоро хаан банкны хажуу тал ЦТ байрны 401 тот, утас 90 95 99 95 80 77 тэг 7 11. Дараагийн танилцуулах Автоламбард маань автомашин барьцаалан зээлийн шимтгэлгүй хурдан шуурхай зээлийг 3-6% хүүтэйгээр олгож байна. Хаяг хаан уул дүүрэг 19 дугаар хороолол Аппуугийн хойно UBC жижиг буудлын 303 тод, утас 88 тэг 4 55 55 86 тэг 4 55 55. Diamond очир банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин 99 11-тэй дугаар болон 88 11-тэй дугаар барьцаалсан зээлийг олгож байна. Зээлийн хүү 2.9-оос 3.9% болж буурлаа. Утас 90 79 99 99 91 11 62 75 96 11 62 75. Сайн чулуу тудлага Автоламбард нь автомашин барьцаал 3-5% хүүтэй зээлийг олгоно. Утас 77 тэг 7 87 57 91 91 87 57 99 тэг 32 43. City Partners банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, объект, хашаа байшин, өмчлөгдсөн газар барьцаалсан бизнесийн болон хэрэглээний зээл олгоно. Хаяг Сүхбаатар дүүрэг хүүхдийн зуу буюу наран их дэлгүүрийн баруун талын 40-р байранд байрлаж байна. Утас 94 тэг 2 88 99 70 14 48 тэг 8. Найз Автоламбард нь автомашин болон 99 11-тэй дугаар барьцаалан 3-5% хүүтэй зээлийг олгож байна. Автомашинаа унаад явах боломжтой. Утас 77 15 20 30 99 99 тэг 1 55 98 66 66 26 80 66 99 99. Тайхар Ундраг Инвест банк бус бус санхүүгийн байгууллага нь автомашин үл хөдлөх хөрөнгө барьцаалан зээлийн үйлчилгээ олгоно. Сарын хүү 3-4% хүүтэй. Утас 99 10 72 58. Дараагийн танилцуулах авто ломбард маань бичиг баримт шаардахгүйгээр автомашин барьцаалан 3-6% хүүтэй зээлийг олгож байна. Бүрдүүлэх бичиг баримт шаардахгүй, зээлийн шимтгэлгүй. Хаяг Баянгол дүүргийн 6 дугаар хороо Көгшүү Самхаг 704 тод. Утас 88 04 22 22 88 04 33 33. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин 99-11-тэй дугаар барьцаалан 3-4% хүүтэй 24 сар хүртэлх хугацаатаагаар зээлийг олгож байна. Хаяг Баянгол дүүрэг Баруун дөрвөн зам Төмөр замын удирдах газрын замын хойно Гранд Плазагийн зүүн талд Даян төв 6 давхар 606 тод. Утас 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77. Өсөх Харва банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин барьцааланд шуурхай зээл олгож байна. Зээлийг өдөрт нь шийдвэрлэнэ. Орон сууц 3-4% хүүтэй, хашаа байшин 4-4.5% хүүтэй, 12-оос 18 сарын хугацаатай, автомашин 4-5% хүүтэй, 12 сарын хугацаатаагаар зээлийг олгож байна. Хаяг 104 зам автобусны буудлын урд талд Цоомонг Плаза 3 давхарт 307 тод, утас 76 11 77 99 89 22 53 85. Сүлд банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, автомашин 99 11 болон 88 11-тэй дугаар барьцаалан зээлийг 30 минутанд шуурхай олгож байна. Шинээр автомашин худалдан авахар бол 50%-ийг нь төлөөд үлдэгдэл мөнгөө зээлээр авах боломжтой. Хаяг циркийн өргөдөглийн зүүн талд Royal Plaza 2 давхарт 202 тод. Утас 70 тэг 7 14 14 94 тэг тэг 20 66. Хамбогд Капитал банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц барьцаалсан зээлийг өдөрт нь шийдвэрлэж байна. Утас 99 11 97 28 99 10 53 56 45 12 42. Цоцгор автоломбард нь автомашин болон 99 11-тэй дугаар барьцаалсан хурдан шуурхай зээлийг олгож байна. Утас 90 45 70 24 88 46 70 24. Амия банк бус санхүүгийн байгууллага нь үл хөдлөх хөрөнгө болон автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Үл хөдлөх хөрөнгө 2.8-аас 3.5% хүүтэй, автомашин 3.2-оос 4.5% хүүтэйгээр зээлийг олгож байна. Хаяг Сонгон архан дүүрэг 1-р хороолол Солонгох төв 2 давхарт утас 88 тэг 8 70 тэг 4 88 тэг 8 77 90 88 тэг 8 11 41. Дараагийн танилцуулах автоломбард маань бичиг баримт шаардахгүйгээр 3-6% хүүтэй зээлийг олгож байна. Пүрүс 10 11 20 30 маркийн автомашиныг өндрөөр үнэлж зээл олгоно. Хаяг Чингэлтэй дүүрэг 5 дугаар хороо Нарны тэтгэмийн эсрэг талд Бэст центрийн 304 тод. Утас 88 тэг 4 66 66 86 тэг 4 66 66. Макс Финанс автоломбард нь автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Машина унаад явах боломжтой. Хүү баг. Хаяг Сансрын Колонк Ундран Плаза утас 88 11 91 тэг 9 95 24 78 78. Оршил Финанс нь барьцаат зээлийн үйлчилгээ олгоно. Хаяг Баян зүрх дүүрэг 3 дугаар хороо Орос 3 дугаар сургуулийн урд тал Сапоро төв 301 тод. Утас 70 11 тэг 2 тэг 3 99 тэг 9 64 55. Шүрэн Капитал банк бус санхүүгийн байгууллага нь хөрөнгө оруулалтын зээл, жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжих зээл, өрхийн хэрэглээг дэмжих зээл, орон сууц, хашаа байшин барих, засах зээлүүдийг 3.8-аас 4.5% хүүтэйгээр 10 сар хүртэлх хугацаатаагаар олгож байна. Утас 86 тэг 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 9 тэг 4 86 тэг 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 9 тэг 2 86 тэг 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 2 тэг 7. Дараагийн танилцуулах автоломбард маань үл хөдлөх хөрөнгө болон автомашин 99 11-тэй дугаар барьцаалан 3-4% хүүтэйгээр зээлийг олгож байна. Утас 98 тэг 9 15 60 99 10 15 60. Мини кредит барьцаат зээлийн төв нь үйлчлүүлэгчийн эрх ашигт нийцсэн барьцаат зээлийн үйлчилгээг санал болгож байна. Гар утас, алт монетын эдлэл, зөөврийн компьютер болон таблетэд зээлийн үйлчилгээ олгоно. Даваагаас Баасан гарагт 10-аас 19 цаг хүртэл ажиллана. Бямба гарагт 11-ээс 17 цаг хүртэл ажиллаж нямд амарна. Хаяг Чингэлтэй дүүрэг 4-р хороо Баг тойруу 13 дугаар байр. Утас 77 77 67 89 85 77 67 89. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шинэ дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг мөн номын сүлжээ их дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандлагын худалдан авах боломжтойгоос гадна өөрийн цаг заваа хэмнэн ИПЦ-г зар мэдээ зэг линкэд хандсанаар онлайнаар зар мэдээ сонин худалдан авах бүрэн боломжтой. Та бүхэн өөрийн байгууллагын бараа бүтээгдэхүүнийг биднээр сурталчлуулахыг хүсвэл 91 900 700 91 900 600 91 900 500 дугаарын утсанд хандаарай. Өнөөдрийн нэвтрүүлэг маань энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай.